хэлбэрүүдж байна. Улсын хурлын дараа 5 талгой төслийн гэрээгийн хурлын бүрэн эрхэд хамаарах асуудал учраас засгийн газрыг дур мэдэн шийдэж болохгүй гэж мэдгдсэн. Энэ хүрээнд өнгөрөгч 7 хоногт арчилсан намын бүлэг их хурлын нам эвслүүдийн нийлсэн ажлын хэсэг гаргах тухай ярьж байсан ч өнөөдрийн байдлаар уг ажил урагшлаагүй байна. Таун толгой бол хувьцаат компани. Өөрөөр хэлбэл ойролцоогоор манай улсын 2 сая 300,000 орчим иргэний хувьцаа энэ урахад байгаа гэсэн үг. Тиймээс хин нэгэн сайд эсвэл засгийн газар дур мэдэн уг төслийн гэрээнд гарын үсэг зурж болохгүй юм байна. Тиймд ч их хурлын дарга дээрх гэрээ Монголын талд хитрхи хохиролтоогоор хийгдэхэр байгааг дурдаад их хурлаар хилэлцүүлэх хэрэгтэй гэсэн хатуухан барьц суулгарх хэлсэн. Тэгвэл түүний хөвлийнхэн төгсөн хамгийн сүүлийн ярилцлагаас ишлэн хүргье. Оюу толгой дээр гаргасан алдааг давтах гээд байна. Оюу толгойд олон мянган хуудастай гэрээ байгуулад одоо заалт болгоноор нь ороогдод байгаа юм. Тэгэхээр дахиж ийм алдаа гаргахгүйгээр хөрөнгө оруулалтын хуулиар том хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулахдаа үндсэн 4 татвараа тогтворжуулах эрх засгийн газарт байгаа. Инх сайхны шинэ гэрээнд ч байгаа. Хуучин гэрээнд ч байгаа маш ноцтой заалтууд бий. Гэрээнд нүүрсийг ямар өртгөөр олборлох, хинд зарах, ямар тарифаар тээвэрлэх энэ болгоныг өөрөө тогтооно гэсэн байгаа. Гэтэл манай бусад хуулиар заавал зах зээлийн үнээр зарна, үгүй бол лицензийг хураадаг. 90% заавал монголчуудыг ажилуулна гэж байна. Энэ мэт хуулийн заалтыг мөрдөхгүйгээд өөрөөр тохирсон байгаа нь аюултай. Дараа нь энэ бүх хуулиудыг мөрдөхгүй гэх шаардлага тавихад Лондонгийн арбитрийн шүүхээр миний олох байсан ашгийг үг гэх ийм л бала гэрээ байсан учраас яагаад ч зөвшөөрч болохгүй. Харин өнгөрөгч 7 хоногийн ардчилсан намын бүлгийн хуралдаанаар их хуралдах намын бүлгүүдээс төслийн гэрээн дээр ажлын хэсэг гаргах тухай ярьж байсан ч энэ нь одоохондоо ажил хэрэг болоогүй байна. Харин өчигдөр хуралдах байсан засгийн газар маргааш хуралдаж асуудлаа эцэслэх юм байна. Ингээд ирэх 7 хоногийн намын бүлгүүдийн хуралдаанаар оруулсны дараа их хурлаар хэлэлцүүлэх боломжтой гэлээ. Одоо оюу толгой 5 толгойн төсөл гэдэг чинь аль аль нь олон орны одоо олон жилийн ирээдүйн хөгжлийн асуудалтай холбоотой том төсөл учраас аль болох алдахгүйгээр сайн шийдвэр гарах ёстой гэсэн юм байр суртаа байгаа. Тэгээд мэдээж оюу толгойн хувьд бол одоо бас янз бүрийн одоо маргаантай бас сайн хөдөлж өгөхгүй байна шүү дээ. Тэгэхээр тийм байдалд орохгүй тулд 5 толгой эхнээсээ бас маш нэгт нямбай сайн ярих хэрэгтэй. Жаахан замаасаа гараад хууль бус замаар явж байгаа мэт харагдсан. Одоо бол хуулийнхаа замд орсон гэж ойлгож байна. Тэгээд улсын их хурл хэлэлцээд засгийн газраас оруулж ирсэн 5 толгойтой холбоотой гэрээ хэлэлцээрт тодорхой өөрчлөлтүүдийг оруулаад сайжруулад тэгээд батлаад явах бах. Бүгдийг нь одоо нэг үржилэн улсын их хурл дээр ердийн хууль хэлэлцдэг дэгээр ярих юм бол их хүндрэлтэй юм болно. Тэгээд би хувьдаа яаж харж байгаа вэ гэвэл улсын их хурл дээр хэрвээ өргөн барих асуудал яригдах юм бол улсын хурлаар ажиллаж байгаа нам өвслийн бүлгүүдэд ерөнхий сайд, инх сайхан сайд танилцуулга хийгээд тэгээд одоо тэндээсээ чиглэл аваад тэгээд цааш ажиллаж болно гэж харж байна. 5 толгой төслийн гэрээ Монгол улсын хөрөнгө оруулалтын хуулийн зүйл заалттай нийцвүү. 3 улсаас шалгарсан консорциум хууль дүрмийн дагуу явагдсан уу гэдгийг шалгах хэрэгтэй гэсэн юм а. Манай улсын экспорт